хотын имлэг темч байна гэдэг хүндэлмэр мэрэгжил. Та яагаад энэ ажлаа орхисон юм бэ? Өнөөдрийн ярилцлага ямар шиг байв? Би имлэгээс халагдсан гэдгээ нуугаад өөрөө гарсан гэдгийг хэлчихсэн. Энэ нэг юм хитрхи прагматик. Худлаа хэлэхгүй бол юу ч хийж чадахгүй. Ашиг сонирхол минь хөндөгдсөн үед би яагаад өөрөө ирэхгүй худлаа хэлдэг юм бол? Үнэнч хүмүүс байх хүсэлтэд бид худлаа ярьдаг асуудлаа шийдвэрлэхгүй бол жинхэнэ гэмшил биш юм. Чин үнэнч гэмшилгүйгээр бурханд итгэвэл Тэнгэрийн хандлалд бид яаж орч чадах юм бэ? Чэнгуай, та ажлаа хэрхэн сайн гүйцэтгэх вэ? Асуултад хариулахаас өмнө би залруулах хиймээр байна. Үнэнч хүн байхын тулд хэлдэг худал үгээ шийдвэрлэх бол зүрх сэтгэлдэх зал мэхэ бүр илүү шийдвэрлэх хэрэгтэй. Хүн төрлөختнийг завхруулсан сатааны завхрал нь бидний зүрх сэтгэлдэх завхрал юм. Тихона, чи минь яачих вэ? Тихо. Тихона. Эжи. Чуулганы ажлыг би өөрийн гэгэнээс үчийн бүрийн хүртэл биелүүлдэг атал. Тихонд яхаар ийм зүйл тохиолддог байна. Ноо. Мэдэрч байгаа шаналс сул дорой байдлыг чинь ойлгож байна. Гэхдээ бид бурхныг буруутгаж болохгүй. Бурхан хэлэхдээ надаас илүү их материалд эд хөрөнгө нэхэхийн тулд хэр олон хүн надад итгэдэг вэ? Мөн зөвхөн энэ амьдралаа аюулгүй өнгөрөөж ирэх насандаа эрүүл сарвал байхын тулд надад хэр олон хүн итгэдэг вэ? Тиймээс би хэтэрхий их нэгүсэл өгдөг бөгөөд олж авах зүйл хэтэрхий олон байдаг учраас хүн надад итгэдэг гэж би хэлдэг. Би бурхантай наймаалцах гэж оролдож чаддаг хэвээр байна. Энэ чинь бүрч ноцтой хууралт мэхлэлт биш үү? Энэ зурган дээр байгаа хүнийг таних уу? Харж байгаагүй юм байна. Коммунист намынхан бурханд итгэгчтэй газар сайгүй баривчилж байхад чи бас л цуглаанд явах гэж үү? Коммунист намын засагддаг улсад хэвэрч хавчигдсан хүмүүс бурханд итгэж үннийг амиа болгон олж авч бурханаар аврагдах гэж хичээх үү? Тэх боломжгүй. Бурхан хэлэхдээ хэрвээ чи өөрийн бүх имийг зарлагдахыг хүсдэг бол өөрийнхөө амийг бурханы төлөө золиосолж гэрчлэлд зогсох чадвартай бол зөвхөн бурханыг хангалуун байлгахыг л мэддэг. Өөрийгөө боддоггүй өөртөө юм авдаггүй хэмжээнд үнэнч шударга бол энэ хүмүүс нь гэрлэлд тэтгэгддэг бөгөөд хаанчлалд үүрд амьдрах хүмүүс юм гэж би хэлэв.